Чиргүүлийн цахилгааны холболт хийх гээд 2.5-тай 2.5-тай ийм нэгэндээ ийм дөрвөн утастай дөрвийн 2.5-тай кабель 2 метрийг 1.5-тай 2-ын 1.5-тай кабель бас 2 метрийг авч үлдсэн. Нийлээд 6 утас холбоно. Орс кабель гадуурын юм хөлдөхгүй бүрээстэй. Энэ машинда хийх холболт нь 7 пинтэй чиргүүлэндээ хийх холбогч нь. Энэ бол Орос стандарт ГОСТ Орос зөвлөлтийн үеийн стандарт нь ийм төмөр шумтай, нэмэх талтай, машин талтай, нэмэх ийм ир шумтай. А тэгээд одоо энэ Спутник гэж чиргүүлний маань толгой нь болохоор энэ чиргүүл талтай, нэмэх талтай болчиход байгаа байхгүй юу? Эрэхтэй талтай болчиход. Энэ чинь болохоор нөгөө Европ стандарт ISO 1724 гэдэг стандартаар хийгдсэн гэлээ. Одоо тэгэхээр энэ толгоогоо ийм болгож солино. Нэг бол машин талтай хийн. Хэрхэн холболт хийх вэ гэхлээр энэ машин талтай хийх холболт 7 пинтэй. Энэ хоёрдугаар хөл нь над хэрэглэгдэхгүй. Зүүн эргэх дохио маань энэ. Гуравдугаарт нь энэ бол хасах тал маань. Хасах шум маань маасаа холбоно. Энд бол баруун эргэх дохиогоо холбоно. Тавдугаар шум дээр нь баруун талынхаа оврын гэрэл холбох юм байна. 6-д нь бол торомсг шиглэлээр хасдаг улаан гэрлээ холбоно. 7 дугаар хөл дээр нь зүүн талын оврын гэрлээ холбоно. Энэ 7 болон 5 болон 7 бол нэг шонгоор нэг утсаар явж болно. Тэгэхээр надад одоо шаардлагатай нь нэг утас. Энийг холбохгүй 1 2 3 4 5 6 ингээд 6 юм. Надад чинь 6 утас байгаа учраас зүүн барууны салгаад холбочих гэж үзээд ийм 6 утастай. Энээс бусдыг холбоно. 1 2 3 4 5 6. Зүүн тал дээр нь энийг хил холбоно. 1-ийн 1, 1-ийн 2 дээр нь 2 дахь утас нь. 1-ийн 3, 1-ийн 4 нь энэ. А баруун тал дээр нь болохоор энийг холбоно. 2 дахь 2-ын 1 дээр 2-ын 2 дээр нь баруун эргэх гээд ингээ утаснууд холбоно. А одоо тэр Европ стандартын нөгөө Спутник гэж чиргүүлэнд байгаа өөрт нь ирсэн толгойг яаж холбох талаар бичсэн байгаа. Шар өнгийн утсын нь бол нэг рүү нь энэ ГОСТ стандартынх нь хуучны зөвлөлтийн стандарт ГОСТ стандарт руу шар өнгийн нэг рүү нь энийг орхиод цагаан өнгийн 3 руу, ногооны 4 рүү, бор өнгөтэй кабелийн 5 руу, улааны 6 руу, хар өнгөтэй утсын 7 руу холбоно гэд бүтүүвч гаргачлаа. Энд маань яг ингээд өнгөөрөө байж байна. Манай энэ дээр энэ бор өнгийн утас нь бол хоос орхисон байна. Энэ бол надад хэрэггүй юм байна. Манангийн гэрэл. Энд бас Цэнхэр өнгө утас нэмэлт гараад ирсэн байна. Тэгэхээр яг цэнхрийн бас холбогдчих. Надад хэрэггүй юм аа. За. Шар утсан нэг рүүгээ ингээ боогод тогтоочлоо. Зүүн талынх нь ийм дөрвөн утастай кабелаар, баруун талынх нь ийм хоёртой кабелаар явуулаад энд цоолоод ийм ухдаг багчаар цоолоод энэ өөрийнх нь ийм нүхтэй яг адилхан хэмжээтэй юугаар өрөмдөж цоолоод ингэж өрөмдөж цоолоод ийм амжиргаанаас гарсан ийм тагаар таглаад ингэж таглаад тэгээд дийдлийн дахиж ийм найрын өрөмөр өрөмдөд эрзэнийг ухаж аваад хоёр кабелээ ингээд сүгэлцсэн. Тэгээд кабелээ ингэж энийг дагуулж явуулаад энэний араар явуулаад энд гаргаад ирсэн. Минийхаар бол энэ хар өнгөтэй энэ мас энэ юу гэнэ? Шар өнгөтэй. Юу гэж үгүй. Дохио. Аа. Энэ талаас нь уншина штэ. Дохио. Энэ тормосны лан гэрэл. Энэ подварны гэрэл. За тэгээд би энийг их бүдүү утсаар авчижээ. Шинэ өөрийнх нь кабель ийм нарийнх юм. Тэгээд үзүүрүүдээ хайгаад олчлоо. Хамгийн наадлынх нь хамгийн наадлын кабель нь энэ бол мас. Дараагийн ногоон өнгөтэй нь дохио. Дараагийн ямар өнгөтэй бэ? Хар өнгөтэй нь стоп сигнал. Хамгийн цаадлын цайвар өнгөтэй нь подварны гэрэл юм байна. За эднэртэйгээ яаж холбох вэ гэдэг асуудал юм да. Одоо подварын подвартай нь мас энэ мастай гэж холбочих юм бол зүүн талынхаа тохиог болгочихж байгаа байхгүй юу? Одоо энэ талдаа энэ талаас ганцхан баруун талынхаа тохиог авна. Подварны гэрэлтэй нь авчи. Энийн дээш нь харуулаад татлаа. За. Аа энд. За унтраач. Одоо зүүн догтой авах уу? Зүүн тийшээ нэ. Аа зүүтэй. За одоо баруун. За одоо торомсоо гişиг. Аа тэр асч байгааз. Хөгжмөний доотлолт миний охин нэг аварын гэрлээд штэ. Конопид хөгжмөний доор нэг ослын нөгөө нэг аниулзуулдаг гэрэл байгаа, тэрийг дарчих. Хөгжмөнийхэн доохон талд нэг улаан коноп. Зүүтэй. Одоо торомсоо гişиг. Аа болж байгаа сте. За холовчжээ. За ослынхаа гурвалжинг бөл бөл. За унтраачих машин аах уу. За тэгээ түлхүүрээ авчих авчих. Болсон шүү дээ. За аах суглаад авчих. Тагийг өргөж жагаад тэр нэг хоёр хэмжнээс нь хойш нь татаал авчих байл. Өө зүвтэй. Тэгэл болоо. Зүүн талынх нь дохио яваад Ингэж холблоо. Утас таслаагүй. Баруун талынх нь подворны гэрэл баруун тохиолдол нь авсан. Ийм бүрээс хийгээд, холболтоо хийгээд, ийм бүрээс хийгээд тэгээд халаадаг буугаар үлээгээд тэгээд энэ голынх нь энэ хөнгөн цаа юм уу хайлаад гагнагдаад наалддаг ийм холбогч ашиглалаа. Энэ хамгийн том юм. Баруун жишээ тогтоом нөхөн. Баруун. За үгүй торомсог гიშгтэй. Асч гин, асч гин. Хөлөө. Одоо гэрлээ асаачих. Бодоорой. За одоо дахиад гიშг хөлөө. За за. Одоо аваараа таттаам нөхөн. Голынх нь хөгжмөний дотол. За за. Болсон.